зорилгоо тодорхойлсон хүн болгоо ямар ч хэсэн цагаа байл хийд юм өрдөггүй байх гэж боддог. Өөрийнхөө хүссэн зүйлийг хийдэг болохоор илүү цаг өөр бүтээлтэй өнгөрөөдөг гэж боддог. Хамгийн чухал зүйлүүдийг хэн тавиад тэгээ хоёрдугаарт нь чигээд ингэ тиймэрхүү байдлаар явсан аягүй зөв юм шиг. Төсөл төр хийх чинь арга хэмжээний онцлог бүх юмнуудыг төлөвлөж нарийн зураг гаргаж хийх юм. Зургийн дагуу өөрийнхөө ирмэлцдэг. Төгжрээ 8 их цаг дээр үрч байгаа гэж бодож байна. Тэгэхээр хоёрдугаарт Facebook бас нэгэн цаг авдаг юм шиг санагддаг. Яг хоолог утас гарч ирснээр бол ажил бол маш хурдтай холсон. Хаанч байсан те ерөнхийдөө ажиллаа явуулаад ах хүмүүстэй холбоотой байгаад ах те ер нь бол дэлхийн хаан байх нь бол хамаагүй болцсон. Залуучуудыг бол ерөнхийдөө аль болох тийм өөртөө хэрэгцээтэй аппликейшн өөртөө хэрэгцээт тэр одоо мэдээллийг Facebook-ээс бас авах боломжтой юм болоо гэж хардаг. Ажил мэргэжилтэй холбоотой сүлжээний одоо аппликейшнуудыг бас төлхөө ашиглаад яг ухаалаг утас ашиглаж байгаа нь давуу тал гарах юм болоо. Гур багасаа дизайнер болох гэж боддог байсан. Бүтээгдэхүүний дизайн гэж. Аа яагаад энийг сонгосон бэ гэхээр эн чи өөрөө айгүй олон мэрэгжлийн завсарт байдаг. Технологи дизайн, бизнестэй бүгдэрэг орж ирдэг. Тэгэхээр ерөнхийдөө энэ болгоныг цогт нь хийх боломжийг олгож байгаа учраас энэ мэрэгжлийг сонгосон. Мэдээллийн системийн менежмент гэдэг бизнес удирдлагын чиглэлийн мэрэгчлээ. Улс төр судлаач нийгмийн багш. Тэгээ миний дотроос бол одоо яагаад ийм хөгжим шилдэг юм гэхээр л бусдаас нөгөн байдлаар ажил хөдлөмөр эрхлээд нийгэм дийл гац болдгоо юм бэ гэсэн тийм одоо сэтэл ал төрсөн. Тэгээ тэрэн дээрээсээ үндэслээд нийгмийн салбарыг сонгоё гэж хийдэг. Ерөнхийдөө Монгол улсын их сургуулийг улс төр судлаач нийгмийн багшаар бол сонгож суралцаад бага байхад бол нөгөө хурдан том болох юмсан л гэж үздэг байсан. Ийм ах шиг болох юмсан. А би бол одоо эсэргээрээ бол тэр юм санаа зоохгүй те өөртөө сайн цаг гаргаад залуу байхад юу хийж болох байсан юм. Тэр юмаар хийж аваасан. Яг тэгвэл маргааш гэж одоо дараа жил гэж бодсон юм болоо тэгэл бодол хэвээрээ үлддэг. Айгүй олон зүйл байд юм байна. Бизнесийн тал дээр сураараа гэж хэлэх байха. Яг амар сайн дизайнер байхын тулд чи өөрөө бас амар сайн бизнес персон байх ёстой. Аль болох нээлттэй байгаасаа гэж хүсэж байгаа. Хоёрдугаар тэгэхээр ерөнхийдөө төвчээртэй бай, тэм зөвлөх байх та. Тэгээ тэр үед би яг нэг өөрийнхөө гадаад үзмжинсээ шалтгаалаад нөгөө хичээлдээ бол тэр болгон эхний семестрээр идэвхтэй оролцож чадаагүй. Арай илүү хичээлдээ идэвхтэй оролцоод өнгөрөөсөн бол арай үр дүндээ болох юмсан болоо гэж одоо харамсдаг. Тэгээ тийм учраас тэр үеийн бодлоод бол зөриулээд өөрөөсөө битгий хийчээ гэсэн тийм зөвлөгөө өгөхийг хүсдэг. Тэр өөрийнхөө хүссэн зүйлийг хийгээд явж яваарай л гэж манай ээж дандаа хэлдэг байсан. Тэгээд яг тэр өнгөрөө одоо хүртэл яг өөрийнхөө хүссэн зүйлээ хийдэг. Аливаа юм хоёр талтай байдаг. Сайн юмдч муу даавар дагчаадаг. Муу юмд сайн тал үүсч байдаг. Одоолт юм хэд айгүйх нөгөө ойр орхон санагдаж байдаг. Тэгээ хүн нэр төртэй, хүний өмнө нүртэй байх айгүй чухал. Тэгэхээр хамгийн түрүүнд нэрээ бодож яваа. Тэр бол айгүй чухал зүйл юм шиг санагддаг. Ээжээсээ би айгүй тийм үнэтэй зөвлөгөө авсан. Чи өөрийнхөө гадаад үзмэнээс битгий хичээ. Харин мэдлэггүй байхасаа л чих хэрэгтэй миний охин гэж айгүй тийм тэр үед айгүй үнэтэй зөвлөгөө байсан. Тэгээ үүнийг би одоолт л өөрийнхөө зарчим болгож явдаг. Тэгээ үүнийг бол би амьдралдаа авчихсан хамгийн үнэтэй зөвлөгөө гэж боддог. Бацаа гэдэг нэрийг бас ингээд хүн хинч мэдхгүй өнгөрөх юм бол айгүй хайр юм гэж боддог. Тэгэхээр аль болох юм хийж бүтээгээд бас хүмүүст хэрэгээ хүргэх одоо зорилготой амьдарч байгаа хүмүүс. Дуртай юм аа хийх юм төлөөл амьдарч байгаа гэж боддог. Тийм. Нэг л амьдран тийм болохоор хийсэн бүтээснээрээ дурсагдхын тулд амьдарч байгаа. Хүн гэдэг ийм ховор аз жаваныг олж яваад хүний амьдралыг амьдарч байгаа учраас өөрийнхөө энэ бэрхшээлийг өөр хамгаадгүй давуу тал болгоод хамгийн гол нийгмийг өөрчлөхийн тийм хүсэл эрмэлзлийг бол дотроо тээж өсөн. Төвнийг аваад биелүүлэхийн нийгмийн хандлагыг өөрчлөхийн гэсэн тийм маш том зорилгыг бол өөртөө өөрчилж өсөн.
За, ер нь эргэн тойрныхнаас авандаа одоо Монголын бас залуучууд аюу мондөг болцсон. Тэгэхээр энэ юм хийж бүтээж байгаа залуучуудаас бас аюу хурам зориг авдаг. Хүүхдүүдэд харахаар аюу их эрчүүч авдаг. Урам зоригийг бол ажилчдаасаа, ажилласаа хамтарч ажиллаж байгаа хүмүүсөөс, хамтрагч нараасаа авдаг. Ээжийнхээ яаж завж байгаа, яаж хөдөлмөж байгааг би нүдэрээ харж байгаа учраас тэр хүнээс л би бүх эрчүүч урам зориг авдаг. Монголд бол айгүйх боломж байгаа. Юу ч хий гэсэн боломж нь байгаа гэж би өөртөө боддог. Тэгэхээр энэ хурдтай өвчж байгаа технологийн мэдээллийн энэ зонд бол цаг үед байгаа хөдөлмөлж бүх одоо энэ шинжилгдэж байгаа энэ шин одоо зүйл аюу хурдтай суралцах ёстой. Бодоод ингээд суугаад байх биш. Шууд чамд хэрэгжүүлье гэж бодсон. Нэг санаа орж ирэх юм бол тэрнийг хийх хэрэгтэй гэж төгөлмөр. Хөө өөрөө хичээгэл юм бол ямар ч боломж тэр хүний өмнө нээлттэй байдаг. Хамгийн гол нь тавьсан зорилгоо тууштай бөгөөд түүнийхээ хойноос цаг тасралтгүй одоо хичээлдэг байвал хүн болгонд ямар ч хэсэн боломжууд нээлттэй байдаг гэж үздэг. Миний бодлоор тэрийг бол өөрөөсөө эхлээд өөртөө суулгах гэж хичээх хэрэгтэй байх л та. Миний хүмүүжил гэж ер нь бодож байгаа анхдагч нь бол хүмүүжил сайтай хүмүүс бол ямар ч ажлын байр, ямар ч хамт олон, ямар ч хаанч л очоод тэр хүн бол зөв хандлага, зөв нэрхтэй байж чадна. Өөрөөрөө ингээд шууд өгнөх биш. Хамгийн гол нь ямар учраас энэ зүйл болов, яагаад энэ зүйл хийхээр болов гэдгийг маш сайн тунгааж бодож чаддаг болох нь эрэг ойлголт, эрэг хандлага болох байх гэж боддог. Шүүмжлэлийг аюу зөв хүлээж авал тэндээс нөгөө өөрийнхөө албааг олж чарна. Тэндээс илүү хурцлагдаж дараагийн өчирч болох тэр эрсдлүүдийг хаач чадна. Тэр хүмүүсийн хийсэн юмыг шүүмжлэх шаардлагатай байгаад байгаа юм болоод ягаад тэр нэг чи өөрөө арай сайн болгоод ч юм уу те. Тэгээд хийгээд бас ингэж болно шүү гэдэг санааг ягаад төвшүүлж болохгүй юм те. Мэдээж юмыг ингэж шүүмжлэх байдлаар асуулт тавьж хүлээж авч байгаа ч гэсэн нөгөө талаар одоо ягаад юм байж болохгүй гэж ч гэх юм уу те. Ер нь бол нэгтгээд тэгж хүлээж аваад аль болох бүтээлчээр юм хандах хэрэгтэй. Ер нь бол ямар ч асуулын шийдэл бөгөөд гарцыг харчаад тгээ шүүмжлэх юм бол тэр байл яг энэ шүүмжилж тгээ бүтээл сэтгэл хоёрыг хослож чадчихна л гэж ойлгов.